Тусгаар тогтнолоо Сэргэ Мандуулсны ойн өдрийг тохиолдуулан жил бүр богдохааны ордон үзэд түүхийн үйл явцыг сэргэн таниулах гарах хэмжээг зохион байгуулдаг уламжлалтай. Энэхүү уламжлалын дагуу өнөөдөр богдохааны ордон үзэд ёслолын арга хэмжээг зохион байгууллаа. Монгол улс 1691 онд Манж гүрний эрхшилд орсон. За энэ үед Монгол дахь Манжийн эрх баригчид хятад төшмөлөд өөрсдийн эрх мэдэлд бүхнийг захируулахыг хүчэрхийж, ноёдын засаг захиргаа нөлөө бүхий лам эрхтэн дарахтнуудыг өөртөө татахыг оролдож байжээ. 1911 оны 7 сард хүрээнд болсон ноёдын нууц зөвлөгөн богд гэгээний цаг болох хэмээн зарлагдсан эсээр богдууланд болж тус зөвлөгөөнөөс төр засгийн газрыг нууцаар байгуулж Орос улсаас тусламж ирэх төлөөлөгчөд явуулах цэрэг зэвсэг мөнгө санхүү бэлдэх зэрэг олон ажлуудыг төлөвлөж байсан төвтэй. Манжин дэглэм эцэс болж монголчуудаа тусгаар тогтнож байгаагаа илэрхийлсэн тунхаг бичгийг төр засгийн газраас их хүрээнд 1911 оны 12 дугаар сарын 1-нд нийтэлж үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолыг илэрхийлсэн сүлд соён бүсэгтээ далбаа намруулсан байдаг тухай түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн юм а. 8-р бүгд бол монгол 19-р зууны сүүл 20-р зууны хэм болоход монголчууд бурхны ишнэнтэй болсон байсан. Тэгээ бурхны ишний тэргүүн бол үг бол монголчуудад хууль шиг үйлчилж исэн. Тэгээ бурхны ишин бол монголчуудыг нэгтгэсэн нэг том хүчин зүйл болсон. Тэгээд одоо богд бол энэ монголчуудын үндэсний хувьсгалыг удирдах, ялалтан төргөж тусгаар тогтнол төр улсыг одоо дэлхийд дахин даяар тунгалан зарласан ийм том гавьятан байгаамаа. 1911 оноос өмнө бурхны ишний тэргүүн 11 оноос 24 он хүртэл бол Монгол улсын төрийн тэргүүн төр шашны хослон барьж байсан ийм нэгэн гавьятан юм. 2-300 жил бусдын одоо даралдор бас хэдий боловч эрхчлөө тусгаар тогтнолоо мандуулсан ийм одоо сайхан түүхэн юм байгаа юм. Төвд манай хоёр нэг нь 13 он тусгаар тогтнолоо дахин сэргээж чадсан боловч төвдүүд маань чад одоо буцаад эрхчлөөг алдсан. Тэгээ Монгол улс бол ганцаараа ингэж эрхчлөө тусгаар тогтлоо одоо сэргээ мандуулсан. Энийн хүчинд бид ямар ч нийгэм байлаа гэсэн тийм ээ. Эрхчлөө тусгаар тогтнол гэдэг бол гайхамшиг юм гэдгийг бид үзэж идэлж байгаа юм олсод. Өнөөдөр бол монголчуудын хувьд мартаж үл болох түүхэн өдөр. Өнөөдрийн энэ их эрхчлөө тусгаар тогтнолыг бидэнд үлдээсэн 8 дугаар богдын алдаргавьяг үеийн үед алдаршуул мандуулж байхыг түүхчид, судлаачид цаг ямагт хэлж ярьж эргэн сануулсаар ирсэн юм а. 1921 оны хувьсгалыг зүгээр нэг хөдсөн дээлтэй пролетарууд большевикуудын нөлөөнд ор хийгээгүй. Харин үндэсний сэхэтнүүд, язгууртнууд, лам хувраг, дээдэс, лам нар тэдний оройд байсан явзан дам худагт тэргүүлэн удирдаж, манлайлан гардаж хийсэн гэдгийг ард олон маань ухаар цэнхэрсэн он цаг үеийг бид нар туулж байгаамаа. 1911 онд монголчууд Манж Чингүрнээс салж тусгаар тогтнолоо сэргэн тунхагласан явдал бол монголчуудын түүхэнд шинэ эрин үеийг нээсэн юм. Богд Жавзан дамб хотхтыг Монгол улсын эзэн хааны Синтед өргөмжлөөд улсын цолыг Монгол оны нэрийг олноо өргөгдсөн. Их хүрээг нийслэл хүрээ хэмээн нэрэдэж 20-р зууны ихэр Аз тавд Монгол улс сэргэн мандсны шинэ түүх эхэлжээ.